Сайн байцгаана уу? Дараагийн бичлэгээрээ та бүхэндээ өглөө юм уу өдөр цагаар ч гэсэн хийж боломжтой биеийн эрч хүчийг сэргээх йогийн дасгалуудыг зааж өгье. За, урд дэвтгнэр завил суугаад нуруугаа цэглээд хоёр гарыг өвдгөн дээрээ дээш нь харуулаад тавья. Мөрийг суллаад нурууг цэгцлээ, толгой хоройг таазар орчил. Нүдийг хөнх анаад өөрийгөө анзаараад амьсгал урт гүнзгий авахдаа анхаарлыг зөвхөн амьсгал дээрээ төвлөрүүлээд үзье. Хүтэн цэвэр агаар таны хамраар ороод тээж уушгинд ороход цаад бүлээн болоод гарч байгааг анзааръя. Биеийнхээ булчингуудыг мэдрээд үзье. Шүдний зуултаас суллаад нүдний булчингуудаас суллая. Анхаарлыг зөвхөн өөр дээрээ төвлөрүүлье. Амьсгалаа анзааръя. Та яг одоо яг энэ мөчтөө бай. Урт гүнзгий амьсгал аваад гаргах тоол нь таны сэтгэл санаа тайван амгалан болж байна. Нүүрэндээ нэмсгэл гадруулаад өөрийгөө хэрхэн амьсгалж байгааг анзаарай. Амьсгал аваад гаргах тоол нь толгойд орж ирсэн бодлоо цэгцэрч аажмаар амьсгалтай хамт гадагшилж байна. Та яг л амьсгал дээр анхаарлыг хандуулсан чигтээ тайван амгалан сууж байна. Эндээсээ нүдийг ансан чигээрээ хоёр гарыг зөөлөн дээш нь дэлгээд цээжийг нээгээд хоёр гарын үз рүү тааз өрөх гэж байгаа юм шиг. Мөр баг зэрэг суллаа. Амьсгал гаргаад хоёр гарыг буулгал. Амьсгал аваа цээжийг дахиад нээгээд гардаг. Нүрний нэмсгэл тодруулаад хоёр гарыг өшөө дээш нь сунга. Амьсгал гаргал. Дахиад амьсгал аваа цээжийг нээгээд хоёр гарыг дээш нь сунгалаа. Эндээсээ баруун гарыг баруун ташааны харалтаа нүдийг ансан чигээрээ цээжийг нээгээд баруун тал руу гарцыг тааз өршилж. За, нурууныхаа үе бүрийг мэдрээд мөрөө чихнээсээ айлаад хол авах гэж. За, дахиад амьсгал авахдаа өндийж өсч ирээд хоёр гарыг дээш нь сунгалаа. Амьсгал гарахдаа зүүн гарыг ташааны харалтаа газар тавиад баруун гарыг төгтөө бар зүүн тал руу сунаад биеийнхээ баруун талаар сонголтыг мэдрэж. Дахиад хоёр гарыг дээш нь сунгалаа. Нүрэндээ нэмсгэл тодруулсан хэрэгтэй алгуурах нүдийг нээл. Амьсгал ахиад аваад хоёр гарыг дээш нь сунгал. Амьсгал гарахдаа зүүн гараараа баруун гуйн мүлгэн дээрээ тавиад баруун гарыг баруун мөрний харалтаа тавиад жижигэн сунга. За, эндээсээ боломжтой бол баруун тал руугаа хараад хоёр мөрөө нь аль болох доош суул байгааг анзааръя. Урт гүнзгий амьсгал аваад гаргая. Харцыг уршаа шилжүүллээ. Хоёр гарыг дахиад дээш нь сайтар сунгаад мөрийг сул. Амьсгал гарахдаа зүүн тал руугаа эргээд баруун гараа зүүн өвдгөнээрээ зүүн гарыг зүүн мөрний харалтаа газар буулгаад зүүн тал руугаа мушиглаа. Буцаад харцыг шилжүүллээ. Хоёр гарыг дахиад дээш нь сунлаа. Буулгалаа. Андээс хоёр гарыг чагтлаа төвшин. Сайтар сунгаад юуныхаа шүүнийхээ уртлын булчингууд дээр сонголт мэдрээд үзье. Мөр чихнээс хол нуруу тэгшин байгаа анзааръя. Асуулал. Эндээсээ баруун гарыг уршин тавиад баруун гараа нуглаад баруун шууны араар сонголтыг мэдрээ. Хамсгал гүнзгий аваад гаргалаа. Шууны 10 булчингуудыг сунгаж суллаж өгснөөр бидний бие маш гоё амралт мэдрэгддэг. За, буцаад эсрэг талдаа зүүн гараа. Зүүн гарын алганаас барьлаа, доош нь дарлаа, зүүн шууны ар. Нугалтыг мэдрэл. Алгуурхан буцаа сулал. Дээсээ дахиад хоёр гарыг чагтлаа, туршаа түлхээ. Дээш нэг сунгаа цэжиг нээ. Амьсгал гаргахдаа хоёр гарыг сууллаад. Эндээс алгуур хоёр гарыг уршаага ширээний тавцсан байрлал руу оръё. За гарын алга маань яг мөрний гаралтай, хоёр өвдөг маань тачааны харалтай байгаа. За аль болох жингээ шилбэн дээр өгөөд хивлээ татсан, нуруугаараа хэд хотоохгүй хэд төмбөхгүй яг ширээний тавцсан байна гэж төсөөлөөд гарын алга бүтэн бууцсан байгааг анхааръя. Хоёр гарын тохоо маань өөдөөдөөсөө харсан. За эндээсээ хивлээ татсан. Амьсгал авахдаа үнээ муурлаад үнээ байрал руу ороод хотоогоод гарц таац руу хивлээ савсан татсан чигээр амьсгал гаргахдаа хар сүлээс өсвөлээ төмбийгөө төөсийн төхрөө харлаа. Дахиад амьсгал аваад харцыг таац руу өглөө. Амьсгал гаргахдаа төмбийгөө төөсийн нөхрөө харлаа. Дахиад амьсгал аваад цээжийг нээгээд харцыг таац руу. Амьсгал гаргаа. Үүсийн нөхөр харъя. Сүүлийн нэг удаа амьсгал аваад харцыг таац руу өгье. Амьсгал гаргаад үүсийн нөхөр хар. За сайн. Үнэ нуруу байдал маань хүний биеийн нурууны үе болгон дээр маш гоё массаж зайг гаргаж өгдөг. За ийм учраас өглөөдөө за дасгал хийхгүй яарсан үедээ ч гэдэг юм те 4-5 минут үнэ муур байрлалыг хийчихэд хангалттай бидний нурууны маань чилээ бас гарах боломжтой. За эндээсээ ширээний тавцан байрлалаасаа баруун хөлийг хойш нь жигээд өсгөр үнжиж байгаа юм шиг хуруунуудаа газар тавилаа. Газар гიშгэж байгаа юм шиг л. Энэ дээрээ барьж явахдаа биеийг аль нэг тийшээ хөдлөхгүйгээр гарын алганаас түлхэгдсэн байгаа хөлийн өсгийг айлах буулгах гэдэг юм шиг шилбэний араар сонголтоо мэдрий. Амьсгал гүнзгий урт аваад гаргалаа. Уцаагаа дараа өвдөг буулаа. Эсрэг талдаа зүүн хөлийг газар буудах гэж байгаа юм шиг барьлаа. Амьсгал хэв юм байна. Өөрийгөө анзааръя. Зөөлөн буцлаа. Ширээний тавцан байрлалаасаа алхуурхан хөлмөр рүүгээ шилжээд доош авсан хороо ингэхдээ гарын алга бүтэн тавьсан. Хоёр дад руу өвдөг нугалсан чигээрээ хоёр дад руугаа сайтарч хахад. Эндээсээ алгуурхан өсгийгөө газар руу буулгах гэж байгаа юм. За эхний удаагийн доош харсан нохоо учраас зэрэг юу яаж хөлийн араар сонголтааг байгаа. Энэ дээрээс баруун хөлийг буулгаад үзье. Зүүн хөлийг буул. За ингээд хийж явахдаа хөлийн араар сонголтуудаа мэдрэхийн сацуу амьсгалаа гүнзгий аваад за ташаага хэд хажуу тишээ хөдөлгөх гэж яарахгүйгээр зөвхөн өсгийгөө буулгах. Амьсгал гүнзгий авч аваа хоёр гар руугаа харлаа. Жижигэн жижигхэн алхуулаад хоёр гарын хооронд сүрж. Эндээсээ хоёр хөлийг бүтэн буулгаж хагаад өвдгийг баг зэрэг нуглаад хоёр гараа шилбэн дээрээ юм уу аль эсвэл хуруунуудаа маасны хурд барилуулаад нуруугаа цэхлээд нуруугаа сайтар суугаад хагас тонгоос байдал. Эндээсээ өвдгийг баг зэрэг нуглаад хөвлийгээ гуй руугаа тухай шилэв рүүгээ ортолоо хүзэн мөрөө сүлтээ. Ташааг зөөлөн дэлгөө бие хажин хөлийн хуруунууд руу өглөө нүдэ амилгүйгээр гүнзгий дүр амьсгал аваад гар. Толгой жоохон эхлээд өндөлөө, цээж өндөлөө, хоёр гарыг дээш нь сунлаа. За тадаа санаа буюу уул байрлал. Хөлийн уулыг бүтэн мэдрээд өвдөг баг зэрэг сул хөвлөө татсан ахар сүлийг доош нь тарсан. Цээж хинээгээд хоёр мөр газарлаа. Толгойроо таазрч өгсөн маань хоёр гарыг твтээ. Эндээ өөрийгөө мэдрээд урт гүнзгий амьсгал аваад гарлаа. Хөлийн улдаан сулаа орой хүртэл мэдрээд үзье. Хөлийнхөө хуруунуудыг буусан байгааг анзааръя. Өсгийний хоёр тал буусан байна. Хоёр өвдөг сул байна. Амьсгалаа анзаараад биеийнхаа булчингуудыг мэдрээд үзье. Эндээсээ өөрийгөө анзаарна. Амьсгал урт гүнзгий аваад гарахдаа өөрийгөө дахиад анзаар мэдрээд урт гүнзгий амьсгал авлаа. Эндээсээ нүдийг хөнгө нэгээд хоёр гарыг уушин сунглаа. Доошоогоо суугдаа сандал байрлал руу. Яг сандал руу суух юм шиг. За би харагдуулахын тулд хоёр хөлөө нийлүүлж байгаа. Өвдгөө нуглаад нуруу сунсан чигээр хоёр гар маань. За мөрөн дээр маань хэд ачаал ирээд байх юм бол биеийн дагуу татсан ч болно. Гол нь мөрлүүгээр хүзүү маань шигдэж айл болох мөр доош. Хойшоогоо яг суухад өвдөгний цаанаас хөлийн хуруунууд харагдчихаа. За болж явах юм бол нь хоёр гарыг дээш нь сунгаа садал дээрээ барил. Амьсгал урт гүнзгий аваад гарах юм. Эндээсээ хоёр гарыг цээжний өмнө авчираа. Баруун хөлийг хойш нь жигээд үлмийг өрн буулгаад за морьтон барил. Морьтон барилтай уртлын хөл маань өвдөг шагааныг шугамд. За хойтлын хөлийг аль болох тэнээлгээд хойшоогоо хөл рүүгээ жигээд өгье. За хөвлөө татсан байна. Хоёр гарыг дээш таац руу чихний харалт тавь. Амьсгал гүнзгий аваад гарах. Урт гүнзгий аваад гарлаа. Эндээсээ зүүн гарыг хойш нь, баруун гарыг урш нь чимбүүлээд мөшграад барьлаа. Харц маань хойшоо байж болно, аль эсвэл чигээрээ байж болно, аль эсвэл хүндрэлтэй байх баруун гол. Чээж мөршөө хойшоо биш, аль болох төвдөө байх хичээгээрэй. Гүнзгий амьсгал аваад гаргая. Мөр суулаа. Амьсгал аваад дээшээ сунлаа. Амьсгал автаа хоёр гар бүтэн гол. Эндээс зүүн хөлийг хойш нь татаад банц. Банзан дээр хоёр гар маань мөрний харалтаа өвдөг рүү хөл рүүгээ сайтарч игээд өвдөг тэнээс хилээ татсан. За хоёр гар маань яг мөрний харалт. Ахар сүлийг доош хумсан. Баярлаа. Хоёр өвдөг зэрэг бол. Эндээсээ баруун хөлийг гадагш нь нугаллаа. Зүүн хөлийг баруун өвдөгний харалтаа тавиад зүүн гарыг дээш нь сунгалаа. Хажуугийн банц. Мөр маань чихнээс хол байгаа. Харц зүүн гар үзвэл. Эндээсээ зүүн гарыг толгой руугаа буулгаад харц маань цээжнийхээ гарыг зүүн гарыг маань урдуур тааз руу хар. Сайн. Эндээсээ баруун гарыг зүүн гарыг дээш нь өргөлөө. Харцыг доошоо буцаа ширээний тавцан барилад орлоо. Би эцэслээ. За хандээсээ дахиад жижиг банз руу орлоо. Мөр чихнээс хол хавааламжтай жижиг банз руу ороод үзье. Хөгцгөө чангалаад хөвлөө татаад мөр чихнээс хол баруун гарыг татаад зүүн гарыг татаад үндсэн манз хоёр өвдөг зэрэг булаа. Биеийн жин өөршөө өгөө тохоогоо хавчаад эрүү цээжийг буулгаад 8 цэг. Амьсгал аваад хоёр хөл рүү жигээд цээжийг нэгээд жижиг монгол. Амьсгал гаргаа ширээний тавцан руу дамжаад доош арсан хор орлоо. Намуур чихнээс хол байна. Хоёр хөлийн хувьсгийг булгаа хоёр хөлөө нийлүүлээд үзье. За хөрөхгүй ойлол нь хөвдгөө баг зэрэг нугалчаад хоёр гар руу готлож. Өглөөгөр хүний бие маань жоохон хатуу байдаг. Хурд гүнзгий амьсгал аваад гаргая. Эндээсээ зүүн хөлийг буулгаа баруун хөлийг дээш нь өргөлөв. Буулгал. Дахиад зүүн хөлийг дээш нь өргөлөө. Дахиад хоёр гар руугаа харж агаад жижигхэн жижиг алхуулаад хоёр гарын хооронд ирлээ. За жилбэн дээрээ бариад хагас хөдлөө. Гэвлээ татлаа. Амьсгал гаргаад бүтэн хоолоо. Хүзүү мөрөө сууллаа. Гүнзгий дүүрэн амьсгал аваад нүдээ амдахгүйгээр эндээсээ толгой өндөлөө, цээж өндөлөө, хоёр гарыг дээш нь сунлаа. Хоёр мөрийг хаш татаад за уул байрлал руугаа дахиад ороод би янзаарай. Хануудыг хөнгө нэгээд хоёр гарыг дахиад дээш нь сун. Эндээсээ хоёр хөл нийлүүлсэн чигээрээ сандал барил. Амьсгал гаргаад хоёр гарыг цээжний өмнө эндээсээ одоо зүүн хөлийг хошныг алхууллаа. Сайн морьтой. Уртлын хөлийн өвдөг шахааныг шугаман дээр. За хойтлын хөл рүү жийсэн. Хоёр гарыг цээжний өмнө. Эндээсээ хоёр гарыг дахиад дээш нь сунлаа. Амьсгал гарахдаа баруун тал руугаа мушглаа. Хойтлынхоо хөл рүү шөөж игээд үгүй. За гарц нь хаана байл илүү идэвхтэй болохоор анзааръя. Боломжтой өшөө доошоос хоёр хөл рүүгөө шижингээ өгье. Амьсгал авлаа. Дахиад дээшээ сунлаа. Хоёр гарыг дээшээ сунж агаад амьсгал гаргаад хоёр гар газар бүтэн боллоо. Эндээсээ баруун хөлийг хошигдлаа. Ганц руу оръё. Мөр чихнээс хол байна. Хоёр гар маань мөрний аралтай. За хоёр өвдгөө зэрэг буулгаа ширээний тавцанлаа орж агаад зүүн хөлийг гадагш нь эргүүллээ. За би сэрэг талтай хийгээд үзүүлээ. За гарын алга мөрний аралтай. Ширээн тавц. Зүүн хөл гадагш нь эргүүллээ. Баруун хөлийг өвдөгний аралтай хойш нь тавиад зүүн баруун гарыг дээш нүргөөд харц баруун гарыг үзвэл. Амьсгал гүнзгий аваад таргая. Эндээсээ баруун гарыг буулгаа цээжний урд дур харцыг таазрах. Биеийнхаа баруун талаар нийлгэнгүүд нь ирж байгаа сонголтыг мэдрээ. Баруун хөлний чигчэн өөр газар буусан байна. Дахиад харцыг гарыг дээш нүрглөө. Харцыг доош нөгөөд буцаа ширээний тавцан л орлоо. Одоо эндээсээ хөлийг хашинжигээд үндсэн бан зарлаа. Гарын алга бүтэн буусан байна. Хөвлөө татсан. Өгзөг чанга. Эндээсээ зүүн гарыг шуугаар нь тавилаа. Баруун гарыг шуугаар нь тавилаа. Жижиг банц. Амьсгал урд гүнзгий аваад гаргая. Баруун гарыг буцаад тавилаа. Зүүн гарыг буцаад тавилаа. Үндсэн банц. Хоёр өвдөг буулаа. Бие хажингур шоогж жагаад хоогоо наагаад өрлөгөө нааж хагаад эрүүцээж газар 8 цэгэр боллоо. Амьсгал аваа жижиг могоо мөржихнээс гар амьсгал гаргалтаа доош харсан. Эндээсээ баруун үлэг дахиад дээш нүргэлөө. Баруун тохоор үргэлжлээ. Дахиад дээш нүргэлөө. Зүүн тохоор үргэлжлээ. Тэр нэг удаа дээш нь сайтар үргэе. Буулга. Зүүн хөлийг дээш нь өргөө. Зүүн өвдгөө нь углаад зүүн тохоор. Дахиад амьсгал авахдаа зүүн хөлийг дээш нь өргөлөө. Зүүн өвдгөө нь углаа баруун тохоор. Дахиад дээшээ нэг сайтар сунгалаа. Буулгалаа. Сайн байна. За хоёр гарынхаа хуруунуудаа сайтар түлгээ доош харсан нохоор нэг сайтар оръё. Зүүн мөр маань сул. Эндээсээ ширээний тавцан байрлал. Гүнзгий дүүрэн амьсгал аваад тадлаа. Хоёр хөлөө зөөлөн зөрүүлж агаад хоёр хөлөө уршин гаргаж агаад суул. Өгзөнийхөө нуудыг ган яаж агаад хойшлуулж агаад судал ясаа мэдэрч хоёр хөлөө дэлгэх нуруугаа цэглээ суугаарай. Хоёр гарыг дээш нь сунгалаа. Амьсгал гарахдаа хоёр гарыг хөлийнхөө арлаас барьж агаад альс шилэвнээсээ барьж агаад аль эсвэл алчуур гэж барьж агаад нуруугаа цэглээд шах. За хөлийн арынхаа болчингууд их сунгаад урд гүнзгий амьсгал аваад гарахдаа мөржихнээс хол байхыг хичээн. Хөвлийгээ гуйруугаа эрүүгээ шилэв. Толгой руугаа хит ингэж унжихгүйгээр толгой маань нуруутайгаа өргөжлээд хүзүүтэйг урт сунсан мэт. Урд гүнзгий амьсгал аваад гаргалаа. Амьсгалаа анзааръя. Өргөд. Санаад нэг сунгаа зөөлөн сул. Амьсгал аваад хоёр гарыг дээш лаад уулгал. Эндээс зүүн өвдгийг нугалаа. Баруун гуйны гадна талд тавьчих. Баруун гараараа зүүн өвдгийг тэрвэрлээ. Зүүн гарыг дээш нь сунгаж агаад баруун мөрөн зүүн мөрний харалтаа авчираад уушглаа. Амьсгалаа. Хөвлийгээрээ аваад хөвлийгээрээ илүү мэдрээд өгөх амьсгалаа. Та зүүн мөрнөөрөө илүү хараад мөрөө суллаа. Алгуурхан харцыг уршин шилжүүллээ. Буцаад дэвдэрлээ. Эндээсээ Баруун хөлийг татаад зүүн гуйны гар тавилаа. Зүүн гараараа баруун өвдгөө дэвэрлээ. Баруун гараараа дээшээ сайтар сунжаагаад баруун мөрний харалтаа тавилаа. Баруун мөрөн дээгүүрээ давуулаад гаргая. Амьсгал гүнзгий дүрэн аваад гаргая. Хөвлийгээрээ мэдрээд амьсгалаа. Уршгаа байрлал нь бид нарыг илүү гоё детокс буюу цэвэрлэгээний үйл ажиллагаанд сайнаар нөлөөлнө. Хол боловсруулах үйл ажиллагааг дэмжиж өгдөг. Хар цгийг буцаад уршин шилжүүллээ. Зөөлөн хөлөө боллоо. За тавь. За эндээсээ хоёр хөлийг улаар нь тавьж байгаа. За нурууныхаа доод үеийг сүсүүлээ. Нуруугаа зөөлөн мэдрээ ташиг хэвтлээ. Хавсныхаа болтыг баг зэрэг авчиж байна. За эндээсээ хоёр гараа мөрний доошоо буулгаад хоёр хөл маань бүтэн улаар нь тавьж хагаад төгсгөлийн байрлал хуваач үүр байрлал руу ороод авгүй хөлийг уяа дахиад нэг чангаллаа. За хоёр гар маань бүтэн буусан маань хөлөө уул маань бүтэн буусан байгаа. Эндээсээ эхлээ гүнзгий түрэн амьсгал авч гаргаж байгаа. Ташаагаа зөөлөн дээш нь өргөөд хоёр хөлийнхөө уул руу жингээ өгөөд за амьсгалъя. Хоёр хөл маань хүчтэй байгааг анзааръя. Хоёр хөлийнхөө завсар ингээд блок авчулсан байна гэж төсөөл. За боломжтой болоод нь блок авч байгаад ингээд хоёр хөлийнхөө завсар авчулсан ч болно. Илүү гоёг хөлийг чангалж өгнө. За нэгэнт байралд орсон байхдаа та хүзүүг айлуулах, хөдлөхгүй байхыг хичээгээрэй. Зөөл нурууныхаа дээд үенээс хэвтүүлээ доош нь буулгаад мэдэрлээ. За хөлийнхаа завсар блок авчи. Тэсээ хоёр хөлөө өрлөг ордуулад шлүнээсээ барьж агаад хөнгө хоёр тийш өнгөрөө. Нуруундаа массаж хийгээд хөлөө. За эндээсээ хоёр хөлийг биеийнхаа дагуу байрлуулад ташааны хэмжээтэй салсан байна. За нуруугаа цэхлээд өөр яаж хэвтвэл хамгийн тухтай байна байрлалаа мэдэрч агаад за бие сул. Эндээсээ хоёр гараа биеийнхаа дагуу сугандаа үл элэг зай гаргаад пөрөө суллаад хоёр хөлийнхөө хуруун дэдэг халтагшин булгаанд. Нүдийг хөнгө айнаад шаваасана байралд ороод скамбл. Урт гүнзгий амьсгал аваад гарахдаа биеийнхаа бүх булчингуудыг суллаад, шүдний зултаа суллаад, уруулаа суллаа. Хөмсөг хоорондын булчингуудаа суллая. Амьсгал урт гүнзгий аваад бие танд тайвшрах тусам таны сэтгэл санаа дагаа тайван буй болж байгааг анзааръя. Амьсгал аваад гарахад олон толгой дээрх орж ирэх бодлууд амьсгалтай хамт урсан гарч байна. Эндээ хэсгийн хормон төлхөөгээр бүх бие сулж тайван амраад хичээлээ дуусгая.